нэг зүйлийг асууд тодруулаад олон одоо их сурвалжууд уг бичгүүд бол алдтгүй Монголын уус тавч оны Монгол бичиг дээр хэвч байхгүй би татад хэл дээрээс буулгаж байна. За тэгээ таныг явж яхад энэ Монгол хэл дээр ч юм уу эсвэл Перс хэл дээр Иран хэл дээр ямар ховор сонин ном зохиол соёлын дурсгалууд биднийг судлахыг хүлээгээд ер нь байж байгаа бол тэр сонгогт мөхи хатны нэг Монголын уус тавч оноос ч илүү ургийн бичигтэй холбоотой юм байна гэсэн үг бас Монгол эрдэмтэд шуугаалах юм. Сотран чулган гэдэг бичиг байна л да. Персэлд Рашид Аддины зохиолсон тийм үнэхээр одоо яг ингэж ярихад Монголын эзэнт гүрний түүхэн үнэн баримтыг гарын 10 хуранд багтахаар л ном судруу тодорхойлдог штэ. Рашид Аддины сотран чулган Жоны дэлхийн болон дагуулагчын төх Плана Карпоны Вильгельм Рубрук Марко Поло дандаа хөндлөнгийн улс орны нэртэй мэрэгдийн үлдээсэн. Одоо бидний хувьд перс хэл судалж байгаа л да. Монголын эзэнт гүрний түүхэн яг энэ гой 10 хуранд батлах тэр сайхан өксөрүүлжүүд ихэвчлэн перс хэл дээр бичигдсэн. Тэгвэл бид нар перс хэлээс дөрвөн хэл рүү дамжуулж яг монгол хэл дээр буулгасан байна. Монголын төгс сурвалжууд дээр персэс англи руу, англиас орос руу, орсоос монгол руу. Нэгдээс нөгөө хэл рүү орчуулахад ямар олон сэдв сайхан яруу томлог утга санаа алдагддаг бай. Дөрвөн хэлэн дээр очиход юу болох вэ? Дээр нь бодлого ороод тий бандал бадрлын бууруулах тийм зарчим ярагдчихаар юу болох юм? Яг дэлхийн байлдан дагуулагчын төх судрын чуулган хоёрыг л перслэсэн шууд монгол хэл рүү сайхан баг бүрдээд тий сайхан хайрцаглаад бүр батлагдлаа зураг чимэглэлтэй тавих нь бол дэлхийд нэр асар олон гайхамшгийг нээн шүү. Төрний баг хурлын эрдэмийн чуулган маань Монгол тархан сурсан монголчууд гэдэгээр өргөн сайхан өрнж байна. За ингээд манай одоо зөрөгтэй зүрхтэй зөвхөн монгол ирчүүд, монгол бүсгүүчүүд, монголын одоо өвөгдөөцийн удам болсон сайхан хүмүүс хийж чадах гайхамшигтай үзэсгэлэн бол манай энэ цагийн монголын зүлэг зүрх хүн төрийн бас тархан сурсан монголчууд төрийн бас байгууллагын бол гаргасан байгаа. За энэ маань ингээд хэзээ хэвлэгдв одоо ийм сайхан бүтээл ямар ч гэсэн үзэгчтэй маань өвн гарчлаа. Одоо нэвтрүүлгийн дараа үзье авъя. Одоо аханд үсээ харъя. Царай цус нь ямар юм бид нарт айдлах юм уу? Дээл хувц нь ямар юм гээл ингээл дор урнэ. Бас сэтгэлэн догдолч аах. Энэ ном юу н хаагуур гарч ийн хэр олон хөвлөгдөв. Энэ номноос үзэгчд маань ямар гайхамшгүй ямар сайхан бахархлуудыг мэдэж авах боломжтой. Энэ сайхан одоо оюуны цангаг тайлж байгаа бүтээлээ бас үзэгчтэй ярьж өгөөч. Тэгээд бидний хувьд нэг 7-8 жилийн өмнөөс нэлийн олон номын ажил эхлэх байна л да. Нэг цохолт ном айн замын тэмдэглэл тий сэдвэрт намууд тий тэгэд маш сайн нэгтлэлт нэхуурлаж тий батлаж нотолчихж гарахгүй бол эн чин баримт нэг удаа үзэх кино л өөр хөвгтө өөрч уулдэх тий баримт учраас тэгэд сар шөнө өмнөх өдөр үйлдэл хийсэн нэр маань бас шууд таны зүрхэнд хүрээсэй гэж бодож байна тий үнэхээр хаан цэнгэл ус ярьж байгаа ихтүүхөөрэ бахархдаг тий дэлхийн соёл эргэлжилт монгол цус яс ямар олон эргэлт цэнцэл хөгжил төсөлтийг авчирсан байдгаа харахад хүн болгон зориулсан. Тэгээд мэдээж монгол хэл хэрэл хэсэг англи хэл дээр гаргаж байна. Тэгээд бид нэр 9 жилийн хугацаанд за сайхан нэг жоохон тоо гаргалаа. 200-аас 300 мянган км-ийг туулсан юм байна л да. Гэхдээ оо эхүү баг гэдэг сайн мэдэхгүй амжилтсан яваал байсан. 37 мянган орчим дижитал зураг авсан. Тэгээд хайсан зураг бол бас нөгөө 2008 оны хайсан зураг бас асар их. Тэгээд 37,600-аас 500 зургийг дээжлэн тайлбарлуулж байна. Тэгээд хоронт лезер талх хүчсэн байхаа Монголын төв зөрхөн гэсэн гэрэл зургийн нэвтрүүлгийн тухай. Тэгээд тэрний дараа маш олон үзэгч уншигч бидэнтэй холбогдоод номоо гаргаачээ. Тэгээд үзүүлэгч үзэж амтсан гэх өдөр болгон үзмээр байна. Зарим 2-3 удаа үзсэн хүмүүс бас зөндөө олон байна. Тэгээд энэ номоо гаргасан. Тэгээд хоёр хэсэг агуулга орж байгаа. Монголын эзэнт гүрний байлдан дагуулаас үлдэж хоцорсон монголчууд тэдний эрэл гарал угсаатны онцлог хувцас зүсгэл эдэш ус нүдрийн дүр төрхийг хараад тав нэхэр монголоо бишгүй гэдэг хусаархан ялгаа мах. Тэгээд монголын эзэнт гүрнээс үлдсэн дэлхийд монголчуудын үлдсэн дурсгал дэлхийн анхдагч тэгээд дэлхийн ганц соёлын шин цор олон баримтуудыг та манай номоос харна хаа. Тэгээд 10 бүлэгтэй манай нам. За тэгээд эндээс та өнөхөр хүн төрлөктний соёлын өвд монгол хан үлдээтэн нэрээр нэрлэгдсэн, бүртгэгдсэн тэр гайхамшигтай ордныг цастай монголчууд, цагаан монголчуудын монгол сайхан дүр төрх хувц зүсэглийг өнөөгийн эдэн шүүсийг тэг үнэхээр дороо бороо хаалттай хориотой нийгэм таны очих боломжгүй телевизээр үзэх боломжгүй өдрөлгөн зуртаар харах боломжгүй дайм балтантай улс орнууд байгаа монголчуудын өнөөдрийн аж амьдралыг харахтай үнэхээр бас бидний махцсан сайхан олон газар байгаа шүү гэдгийг бас
харуулга хичээлээ. За одоо ингээд энэ зурган дээрээ сарахтал одоо тэд Тэнгэрийн монголчуудыг 800 жил хүлээлээ гэж ярьж байна гэл ингээд. Цагаан монголчууд 241 монгол 1227 оны 7 сард очисон. Хаанаас нь чарсан сайхан монгол настай буурал байж ачаа. Тэд нар өөрсдөө цагаан монгол бид нэг хар монгол бидний Тэнгэрийн монгол өөрсдөө газрын монгол гэж нэрлэдэг л та. Тэгээд хар гэдэг бол монголын эцэг төрний үед ер нь монголчуудын хүндэтгэлийн өнгө байсан. Тэнгэрийн монгол гэж хэлдэг. Тэгээд өөрсдөө газрын монгол гэж нэрлэдэг. Бидний мөрөөдлийн улс орнд байгаа гэж ярьдаг энэ хүмүүс сайхан монгол царайтай, монгол сайхан зүсгэлтэй хэл яриан алтан хазгуурын дунд төвтний монгол хэлээр ярьдаг. За 800 жилийн өмнө очсон юм шиг сэтгэл төр тийм ба цагаан монголчоор Афганистаны хазаараа байна. Тэгээд бид нар зөвхөн гэрэл зургийн ном гэхээр зүгээр л нэг хэдэн зураг ихнүүлээ тавих хүссэнгээ. Яг л бидний 9 жилийн хөдөлмөр бидний айл болох тайлбарлахыг танилцуулга. За хэзээ очсон бэ? Ямар хааны хойцс вэ? Одоо хэдүүлээ байна? Байршил нутгын ямар байна? Хувцас цусгал нь ямар байна? Тоо мэдэн ямар байна? Тэгээ ерөнхийдөө үндсэн тийм ойлголтуудыг төөхөн өрөл гаргалыг нэлээд тийм баримттай нотлоготоор бас тавихаа хичээсэн. Хазаараа монголчууд нь тоочсон. Үндэстнүүд маань яг тийм одоо очисон ам тоолол тоо мэдээгээрээ харин дурсгалууд маань ямар ханаас улдсан дэлхийд яаж нэрлэгддэг вэ? Тухайн одоо мууч нутаг улс орнда ямар хэмжээнд үнэлэгддэг вэ? Гэдэг бас харуулх. Шинжааны ард уу цастай монголчууд, цагаан монголчууд, дээд монголчууд хазаараа монголчууд, бурайд монголчууд энэ тухай. За энэ бол одоо бэлэг бэлгийн дээд байхаар яалтчуд үнэхээр сайхан сэтгэл шингэсэн бидний хөөг дээдсийн өсөрсөн цус тасарсан мах одоо гэж ярьдаг бидний л гэсэн одоо монголчуудын гэсэн өнөр сэтгэл болгон шингэсэн ийм сайхан бүтээлийг энэ цагийн одоо сэтгэлтэй төрсэн бахархалтай сайхан залуучууд маань хийж гаргажээ. Тэгээд энэ агшинд бол аяллаахаа багийн та одын бол цөөхөн сомхон тийм ээ. Тэр аяллаахаа багийн залуучуудыг нэрлэж болсон бас үзэгчд маань нэрнээс нь ахвалаа таньж яг мэдэрч яг бахархаж байх тийм ээ. Тийм энэ өстой яг тэр зүйлийн тухай ярихгүй бол нэр өнөхөр болохгүй. Би бас номын хэлэн дээр хэлсэн л дээ. Тархан сурсан монголчууд зүйлж байна гэдэг киноны кино гарангууд нэг хүн тайлбарладаг да санчир бас сайн судаас гэсэн бичгтээ үцгэлэн гарангууд нэг хүн тайлбарладаг тийм. Сонд яриа өнгөд нэг хүн яриа өгдөг. Сэтгүүлдээ зурган тавьдаг нэг хүн зураг тавьдаг. Миний ард сайхан залуучууд байна л да. Манай байгууллага үүсэн байгуулсан соёл судлаач орчин судлаач орчуулагч Цэрэн гээд Англи хятад хэлний орчуулагч маш чадвардаг орчуулагч. Үнэхээр дараа маш их мэдлэгтэй. Зурглаач амар төвшин гэдэг залуу байна. Тэгээ ямар ч тохиолдолд хаалттай нэг юм руу тэ байн байлтаантай газар л гэр бүлээ орхиод тэ үргэлж бэлэн зогсдог. Үнэхээр Монголын төлөө зүрхний дуудлагаар хамт ажилладаг, аялдаг тийм залуу байна. Ал Эрдэнэ гэдэг залуу байна. Зураач, туслах зурглаач. Тэгээд ер нь дөрөв хүнтэй үндсэн багаар бид нар ажиллаж байна. Зураач, зурглаач, гэрэл зурагч орчуулагч 13-р зууны Монгол хэл, оршин цагийн Монгол хэл хоёр онд танилцах аргагүй ялгаа бол байх уу? Очоод сурахад бас хэцүү юу? Анх очоод сонсохоор сайн ойлгохгүй юм шиг. Тэгээд монгол зүгээр л яриад байгаа юм шиг. Тийм. Адагу, гэрэ, хани, имага, тэмэгэ. Чи хачаав уу? Яг энэ нь надад бас айгүй сонирхолтой санагдав. Та ойлгож байна уу? Чи хайч уу гэж юу? Үгүй ээ. Биш юм уу? Тийм. Чи альцаав уу гэсэн юм байна л да. Хачаах. Тэгэл уулзсан уч анжилшгүй нэ гэж хэлдэг байхгүй. За. Хаачих нь ээл гэсэн. Тэгээ чигөө байна уу гэхэл ингээ тэр шиг ингээ бушуухан хэлчихэд те. Чи гоё байна уу гэсэн. Дунсан халаар сайн байна уу гэсэн. Тэгэхээр би гөө гэж хэлдэг. Би гоё байна гэж. Нөтрөл маань ерөнхийдөө жаргахт өгч байна. Тэгээд ямар ч байсан та бүхний хэтийн зорилго бол үзэгч болгоно бол сонирн байгаа. Та бүхний 10 жилийн амьдрал бол нэг л мэдээд адал явдал дүүрэн, нэр л уучрал дүүрэн явж өнгөрч ёо. Ирж байгаа 10 жилийг залуу хүмүүс дараагийн 10 жилийг хэрхэн төсөөлж байна уу? Тэг мэдээж бид нар чадахгүйгээ хүртэлцдэг гэж хэж байна. Тэгээ бага бүх зүйлээ хамаад одоо ховийн юм зүгэд байдаг юм дээ. Тэгээ бүх юм нь л аялалдаа, судалгаанда, аян замдаа зориулаад тий. Одоо бид нар нэг шинэ 10 цуврал дээр ажиллаж байна л да. За ямар 10 цуврал ах юм бэ? 11-р сараас олон нийтийн хүртэл болно гэж асар их найдаж байна. Судалгаа маань эхэлсэн. Монголын эцэг түүнээ бахархал гэхээр зөвхөн монгол үзэгчд үзээд битгэж зогсоосаа гэж би бодож байна. Тэгвэр би яг энэ медиа одоо мэрэгжлийн хүн биш. Гэсэн ч гэсэн та үнхээр зүрх сэтгэл маань хөдлөөд хийдэг учраас хүмүүсийн зүрх сэтгэлд хүмүүс уйлдаг, дуулдах, холбогддог. Тэ үнхээр дэмжих хүмүүс маш олон өдрөөс өдөрт нэмэгддэг учраас жоохон хоол харахаа хүсэж байна л да. Алсаа хараадаа байх хүсэж байна. Дэлхийд харуулхаа хүсэж байна. Дэлхийд байгаа монголчууд 3 сая биш. Дэлхийд байгаа монголчууд ийм олоолаа. Дэлхийд байгаа монголчууд дорой бороо биш. Дэлхийг мянганаар эзэлсэн монгол үндэстэн хэд хэдэн твэг эзэлсэн байсан тэр агуу өргөмнүүд удам нутгийн эзэн байсан монголчууд. Тийм учраас бид нэр зүгээр дэлхийн совгуудаар, тэгээ дэлхийн телевизүүдээр монголын эзэн түүнээс үлдсэн монгол үндэстэн ийм бахархалтай, ийм сайхан, ийм хөгжилтэй, ийм төвшөлтэй, ийм гоё үндэстэн угсаатны онцлогтой
Монголын эзэнт гүрнээс үлдсэн дурсгалууд ийм гайхам бахтам дэлхийн соёлын өргөншөлд орсон анхны үндсэн нь монголчуудаас эхэлсэн гэдгийг харуулахыг хүсэж байна. Ягаад гэвэл би монгол хүн, ягаад гэвэл би хаан төхийн үргэлжлэл, ягаад гэвэл эзэнт гүрний хэтэрхий. Тийм учраас дэлхийд харуулахыг хүсэж байна. Тэгээд одоо хийж байгаа 10 цуврал ангиа ер нь тийм зоригтой зураг авалтаа эхлээд тийм зоригтой олон удаагийн зураг авалтаар ирж очиж байна. Өвөл зуны хавар намрын тэгээд монголчуудын хийсэн зүйл Америкчууд, Японочууд, Солонгочууд хараад алмаармаар, гайхмаар, өөрийн эрэхгүй хүндлэмээр, өөрийн эрэхгүй тийм үнэхээр толгой дохмоор тийм зөвшөөрлөөр. Аа, за ингээд манай судлаач нарын манай хүчрэг сайхан залуучуудын маань хараа хэдийн дэлхийн тавцал бол хамтсан байна. Ягд бол монголчууд үүнд бол олон сайхан мэдээллүүдийг сүүлийн хэдэн жилд дандаа сонсолонтой сайхан баяртай хөөртөө сэтгэл төвдсөн одоо илэг эмтлэн хэдий ч одоо бархамаар мэдээллүүдийг бас хүргэдэг. Тэгэхээр юун сайхан залуучуудаа аяны харгуун өргөлж сүүн байг, аяны харгуун өргөлж оюуныг олд дүүрэн байгаа гэсэн гөрөлийг мянган мянган үзэгчтэйхэн өмнөөс төвшүүлж байна.